Өчигдөр үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевизээс бэлтгэрүүдэг цаг үе үзэл болон нэвтрүүлгийн шинэ дугаар 6 цагийн студиэс та бүхэндээ шууд хүрч байна. За өнөөдөр би нэг хүнтэй биш 3 улсын хурлын эрхэм гишүүнтэй ярилцахаар студиуд орж ирүүлсэн байгаа. Тэгэхээр улсын зориг ахсны амнисыг хүмүүсэн хэргийн талаар улсын хурлаар байгуулсан төр орооны гишүүд хүрэлцэн ирсэн байна. За улсын хурлын гишүүн төр орооны дарга Батзандан, улсын хурлын гишүүн төр орооны гишүүн Л.Болд, улсын хурлын гишүүн Сүхбат нар хүрэлцэн ирсэн байна. Та бүхэнд үжих юм дургий. За тэгэхээр өнөөдөр нэлээд халуун сэдвээр ярилцсан. Тэгээд зарим сэтгүүлчнэрт үзүүлсэн бичлэгийн зарим нэг хэсгийг үзэгчтэй бас өнөөдөр үзүүлнэ. Ярилцлага эхлэхийн өмнө би та бүхнээс юу асуух вэ? Чимгээ Содомдар жанрыг эрхэм хоёр гишүүн эргээд ирсэн баг. Энэ хоёр хүний биеийн байдал ямар байна? За улсын хурлын хүний эрхийн дэд хорооны гишүүний хувьд зориг агсныг зоригийн амнисыг хөнөөсөн хэргийн мөрдөн шалах ажиллагааны явцад эрүү шүүлт тулгах, эрүүдэн шүүлсэн гэдэг олон улсын парламентын холбооны дүгнэлтийг судалж хариу өгөх улсын хурал танилцуулах ажлын хэсгийн даргын хувьд Болд гишүүнтэйгээ хамт миний бие Содомдар чимгээ нартай уулзаад ирсэн байгаа. 3 жил 9 сар Монгол улсын 2 залуу төр хорооны гишүүдийн одоогийн судалгааны байдлаар бол хэлмэгдсэн хэс хэрэгээр ялт тулгагдсан гэж бид үзэж байгаа. Залуучуудтай уулзлаа. Чимгээгийн биеийн байдал бол нэлээд тааруу байна. Цус халдвалтын байдалтай байна. 20 ангийн дарга удирдлагууд эмнэлгийн байгууллагад бид бэлэгдсэн байгаа. Яаралтай эмчилгээнд оруулах шаардлагатай байна гэдэг саналаа хөргүүлсэн байгаа. Содомдаржаагийн биеийн байдал ч гэсэн тийм сайн биш байна. Гэхдээ улсын хурал дээр төр хороо байгуулагдсан. Олон улсын парламентын холбоо энэ асуудалд анхаарлаа хандуулж байгаа. Мөн хууль хяналтын байгууллага дээр нэлээд том өөрчлөлт орж хэргийг эрүүдэн шүүлттэй холбоотой хэргийг дахин шалгаж байгаа явдалд бол бас Содомдаржаа чимгээ наруу сэтгэл санаа бас нэлээд өөдрөг бас үнэн мөн тодорхой хаа гэж итгэж нэлээд хүлээлттэй байгаа нь ажиглагдж байгаа. Тэгэхээр энэ Содомдаржаа чимгээ нарыг эмнэлэгт гаргасан гэдэг жишээ одоо яг ямар хаана энэ хоёр хүн байгаа юм бэ? Эмнэлэгт байгаа юм уу эсвэл 20 ангитай хэвээрээ байгаад байгаа юм? Жил гараагүй өмнө бид бас анх очиж уулзж байхад тэг 20 анги дээр байсан. Нэлээд сэтгэл санаа нэлээд цөхөрсөн, ер нь төрөлдөө их гомдсон. За тэгээд ийм олон хуудас өргөдлүүд тийм өнөөдөр бид энд аваад ирсэн байгаа. Энэ өргөдлүүдийг бид бичиж өгөөд тэр нь бол их өөр байдалтай байсан. Энэ удаа бол үнэхээр биеийн байдал нь тааруу. Тэгээд нүдсэн харсан энэ туулж өнгөрүүлсэн асуудал бол үнэхээр ямар ч хүн үнэхээр зүрх шимширмээр ийм амьдрал үе шатыг үзлээ шүү дээ. Тэгээд 401-р анги буюу тусгай хаалттай 20-ын эмнэлэгт одоогоор эмчилэгдээд байж байна. Тэгээд энэ эмчилгээ мэдээж хэрэг хорих гэдэг бол тийм ээ хязгаарлалт нь бол байгаа л хэрэгслийнхаа боломжийнхаа хэмжээнд. Гэтэл энэ хүмүүсийн туулж өнгөрүүлсэн нийтдээ 3 сар 9 сар хоригдоод байгаа. Энээс хамгийн амжилттай 600 гаруй хоног эрүүл шүүлтэнд орсон. Тэрнээсээ бүр 410 хоног нь тэр подвалд агааргүй, халаалтгүй, аимшигтай нөхцөлд хамгийн сэтгэл зүйн болон бие махбодод нь маш хүнд дарамт үзүүлсэн. Тийм 400 гаруй хоног тийм ээ. Тэгвэл чимгээгийн хувьд гэхэд бол үнэхээр хоёул айлынхын бүх шүд нь хөдөлсөн. Чимгээгийн тал шүд нь унтсан байна л да. Тэгээд ер нь бол үнэхээр яаж тэр эмгтэй хүн уулиал ярьж байна шүү дээ. 100 гаруй хоног дотор хувцас солих хэрэг байхгүй, усан ч орох хэрэг байхгүй. Үнэхээр ямар нөхцөлд байсан бэ? Тэгээд үр хүүхдүүд нэг нь 3 хүүхдийн ээж, нэг нь 8 хүүхдийн аав. Тэг хүүхдүүд нь аавыг ахаа гэд дууддаг болсон байна. Тэр хоригдож байхдаа охиноо амнаас нь алдсан тийм ээ. Тэгээд тэнийг оршуулганд нь орох эрх байхгүй. Харин тэр өдөр нь бүр байцаагаад үнэхээр аимшигтай хүний бусаар хандаад үнэхээр бол маш их гомдол байна тийм ээ. Гэхдээ нэг зүйл бол энэ удаа бидэнд их итгэл өнөмшлөрүүлсэн гэхлээр үнэхээр бид цагаад нь бид хэрэг хийгээгүй бид энэний төлөө дахиж нэг ч хүн ингэж бити охроосоо гэж хүний эрхийн төлөө
цогтой тэмцэгчд болно гэдгээ бид хоёр илэрхийлсэн. Тэгэхээр үнэхээр амьдралын төлөө, амьдрахын төлөө үнэхээр эдгээр итгэл байна гэдэг бол бид нар ч гэсэн их урам зориг өглөө. Тэгэхээр зүтгэгчнээ ер нь энэ хэргийг илрүүлэх одоо юу гэдэг энэ ажлын төр хорооны гишүүний хувьд та одоо энэ ажил маань ер нь хэр ахицтай урагштай явж байгаа. Болд гишүүн бол ахицгарлаа гэж байна. Яг ямар ахиц гарав? За ер нь анх энэ онц ноцтой муухай хэрэг бол бас энэ монголчуудыг хар дарсан зүүд мэт юм аимшигтай байдалд авчихсан л да. Өнөөдөр энэ хэргийн одоо улмөр балраагүйгээр барахгүй улмал олон хүнийг хамарсан, улмал олон одоо хар муухай зүйлийг дагуулсан ийм хэрэг болоод өнөөдөр шийдэгдэхгүй. Тэгэхээр энэ одоо өнөөдөр олон нийтэд бид бүхэн төр хорооны гишүүд ярьж байгаад энэ одоо хэргийн зарим одоо хэсгээс үзүүлнэ. Ер нь одоо хүний эрх хэрэгчлөөгөөр хангагдсан арчилсан нийгэмд амьдарч байгаа бид бүхэн өнөөдөр амьд явах хэлс хэрэгт одоо гүтгэх иймэрхүү одоо байдал цаашаага дамжирх байдаг гэсэн үднээс бид бүхэн бас олон талын одоо сонор тулгыг явуулж байгаа. Тэгэхээр энэ хэрэг бол одоо шалгагдаж байгаа. Энэ хэргийг одоо шүүсэн одоо мөрдөн байцаалтанд авсан прокурор шүүгч тэгээд энэ нэг хоёр хүний асуудал биш. Олон хүний асуудлыг цаашдаа ярих ёстой. Тий. Яагаад одоо энэ хүнийг ингэж ийм одоо арчилсан нийгэмд хүнийг ингэж одоо эрүүдэн тамлаж зориултын бус камерт ингэж одоо шүүж залхаан цэрлүүлж идэг юм. Энэ хүмүүс бол чимгээ содон дорж байгаа хоёр бол агуу хүмүүс. Энэ одоо эрүү шүүлт, энэ одоо зодуур нүдүр, энэ тамлалыг даагаад нүдүр амьд үлдсэн байхгүй юу? Амьд үлдэхдээ энэ хэргийг одоо хүчээр тулгуулж хүчээр одоо хүлээж өнөөдөр ингэж амьд үлдсэн байна. Үнэхээр аимшигтай. Тэр хоёр залуугийн гэр бүлээр зүгээр л тоглоо хийцэн. Үр хүүхдээр нь тоглоо хийцэн. Тэр хоёр гэр бүлд бол ямар ч одоо аз жаргал баяр баясгалан өнөөдрийн хувьд бол байхгүй. Тийм байсан. Маш их сэтгүүлчид сурвалжлаад олон нийтэд бол үзүүлсэн л арга гэр нь ямар амьдарч байгаа талаар. Тэгээ би бол одоо энэ төр хороо байгуулагдсанаас хойш энэ хэрэг дээр ямар ахиц гарч байна л гэж асуугаад байгаа юм л. Юу хийгдэв. Хэдүүлээ одоо бичлэгээ үзээд эргээд би яриагаа өргөжлүүлэх гэж бодож эхний хэсгийн нариулагчаа тавиач. Энэ үзэгчдээс бас өчгөд энэ бид нар ямар нэгэн зүгээр зарим нэг хэсгийг тайрсан боловч одоо үг яриан дээр нь бол монтаж хийгээгүй. Тэгэхээр жоохон энэ бол хорих газар байгаа учраас зарим нэг ёс бус үгтэй байхыг үгүйсэхгүй. Төв аймгийн хорих байранд. За Төв аймгийн хорих байранд Содном Даржаагийн Л.Болд Содном Даржааг хориод ямар ч агааржуулалтгүй, халаалтгүй ийм өрөөнд олон сараар хорьсон байгаа. Одоо нөгөө алуурчин Амгалан Баатар нь орж ирж байгаа нь итгэл гэдэг бас хүн амны хэрэгтэй хоригдлыг оруулж Содном Даржааг дарамтлуулах гэж, зодуулах гэж, тамлуулах гэж, яргалах гэж одоо хоёр хоригдлыг өрөөнд нь оруулж байгаа дүрс зүйчлэг харагдаж байна. 2012 он хүртэл 12 оны хүртэл Төв аймгийн Л.Болдыг дахиж ашиглахгүй гэдэг шийдвэр 12 оноос хойш гарсан байдаг. Яриан бичигдсэн байна. За одоо энэ Амгалан Баатар нь очиж хэрэгэ хүлээг дарамтлаж байгаа нь. Нэг хэрэг дээр шалгагдж байгаа хоёр этгээдийг нэг өрөөнд оруулах нь битгий уулзуулдагчгүй шүү дээ. Зөвхөн нүүрэлдүүлэх гэдэг нь эрүүгийн процесс зохицуулагдсан асуудал байдаг. Гэтэл оруулж нэгийг нөгөөгөөр нь зодуулж байгаа. Эрүүгийн хууль, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хууль, эрүүдэн шүүхийн эсрэг конвенц бүрэн зөрчигдөж байгаа хэрэг л дээ. Ялтаа хоригдол шалгаж байгаа хориг хүн хоёр гэх тийм ээ. Сэжигтэн хоёрыг бас нэг дор оруулах бас өөрөө том зөрчил. Энэ одоо ингээл хийсэн хэрэгээ хүлээ гэдэг одоо зүйлийг л тулгаад байна шүү дээ. Өдөр шөнөгүй. Энээс урд бол олон сарын өмнө хэрэг өдүүлс эрдэнэт баг. Тий. Зохиомл хэрэг. Зоргийг аснаа хэлгээ тулгаад байгаа үст. Тий.
Энэ үед нөгөө содон дөржигээ хавирах ухарсан гэж байгаа тийм үү? Тий. Зодон тэр хэсэг нь «600 гаруй хоног хоригдсноос 410 хоног нь энэ Төв аймгийн яг энэ подвол хоригдсон гэж байгаа тийм үү? Тэгээ энэ чинь бол ашиглахаа болцсон подволыг яг үүнд зориулаад тусгаалan бэлтгэсэн байна гэж байгаа гэдэг зүйлийг яригдаад ирсэн тийм үү? Үнэхээр комиссаас бүр тогтоосон дүгнэлтэнд байж байгаа. Үнэхээр комиссыг очиход бол тийм асуудал үзүүлээгүй. Тэгээд 12 оноос хойш одоо хэрэглэгдэхгүй болсон. Тэгээд зөвхөн одоо ашиглахаа болсон энэ юг бол зөвхөн энд зориулж одоо энэ хоёр хүнд болоо зориулж тасгаалan тогтчулсан байна гэдэг. Энэ өөрөө бол маш том зөрчил гэдэг нь бол бас. Энэ содон дөржааг одоо болбоод байгаа этгээд бол өөрөө олон удаагийн хүн амны хэрэгтэй Амгаланбаатар гэдэг ийм залуу хүн мөчөлж алж яасан. Мөн 2-3 удаа хэрэг өөр дээрээ хүлээх гэж зохиомл хэрэг өөр дээрээ хүлээж хэрэг наймаалцдаг ийм л хүнэлтэй. Тэгээ Амгаланбаатарын мэдүүлгээр содон дөржаа чимгээ хоёрыг үндсэндээ ялалцсан. 16 настай байхдаа би 24-т содон дөржааг 28-т чимгээ хоёрыг дагуулж ирээд зориг агсныг гэрт нь ороод алдсан юм а гэдэг ийм л мэдүүлэг өгсөн хүүхчүүдээ. Өмнө нь одоо юу гэдэг манай телевизээр прокурорын зөвшөөрлөөр бас бичлэг гарсан. Тэн дээр энэ Амгаланбаатар бол энд зогсож байгаад ингээд гэдэг үйлдэлээ ингээд таачиж зааж өгж байгаа хэрэг гарсан шүү дээ. Тэрийг одоо яаж зохион байгуулсан гэсэн үг үү? Тэр хүнд энэ Амгаланбаатар дүүг үрчлэн зааж өгсөн гэсэн үг үү? Энийг тагнуулын байгууллагын мөрдөн байцаагчид зохион байгуулалтаагаар хийж бүр айлын хашаа руу зогц хаяж яаж олон удаа энэ Амгаланбаатар гэдэг залуу чинь мессеж бичиж чаддгүй залуу шүү дээ. Бичиг үсэггүй хүн. Тагнуулынхан Амгаланбаатарын өмнөөс 2013-4 оноос эхэлж содон дөржаа руу чимгэрөө мессежүүд явуулсан баг. Чи хэрэгээ хүлээ. Чи зоргийг алаа үстэй. Хүний ёсноос гадуур мессежүүдийг дарамтлж явуулдаг. Яг тэгж нэг харж байгаа юм шиг бичсэн байдаг гэдэг байгаа үстэй. Чи тийм хувцастай байна. Танай хүүхэд одоо хичээлдээ явж байна. Чи хэрэгээ хүлээхгүй хүүхдээ чинь байхгүй болгон шүү гэдэг юм уу? Өдөр шөнөгүй дарамталдаг байсан. За нэг өдөр Амгаланбаатар 19 оны 1 сарын 3-нд Улсын хурлын дарга руу загтал явуулсан. Нэг үзүүлж болох хөшнө. Болно. Камерт харж байгаа. Та камерт оруулаач. Энэ загталда уучлаарай. Содон дөржаа чимгээ хоёр ямар ч буруугүй. Би зохиомлоор гүтгсэн юм аа. Гэд энэ загталдаа бичсэн. Өөрөө. Батуул болгон хоёртой би 98 онд уулзаж байгаагүй гэд. Энэ хүн гүтгсэн ээ. Зохиомл хэрэг содон дөржаа чимгээ нарт өрүүлсэн ээ. Энэ хүн хүлээн зөвшөөрсөн байна өөрөө. Төрийн 3 өндөрлөг улсын их хурлын гишүүдэд Амгаланбаатарын энэ захаа 19 оны 1 сарын 3-нд ирсэн. За булганаас тэгээд энэ ч нэг Амгаланбаатар чинь бичиг үсэг мэдхгүй яаж бичсэн бэ? Хүн ирж байсан гэж тарах уу? Энэ одоо өөрөө л гараараа бол ингэж бичээд байдаг гэж байгаа юм. Ааха. Тий. Мессеж бол тухайн үе шоронд гар утсаа байхгүй шүү дээ. Гар утсыг хоригдогч итгээд мессеж бичихгүй. Хоригдогч итгээд гар утас хэрэгэлдэг юм аа. Тэр өөрөө хэлж байгаа Амгаланбаатар би мессежээс мэдэхгүй надад амьдралдаа гар утас хэрэглэж үзээгүй. Гэтэл тагнуулынхан Амгаланбаатар гэдэг хүнийг гадагшаа дагуулж гараад гар утас өгөөд Амгаланбаатарын өмнөөс 2013-4 оноос хойш янз бүрийн мессежүүдийг содон дөржаагийн гэр бүл рүү, чимгээ рүү янз бүрийн хүмүүс рүү бичүүлдэг, дарамтлуулдаг, айлгадаг, сүрдүүлдэг ийм байсан. Одоо энэ хэргийн цорын ганц амьд гэрч булган гойтой бид уулцсан булганы загтал бас бид нарт ирсэн байгаа. Энэ 3 хүнийг би танихгүй. Амгаланбаатар гэдэг хүүхдийг би танихгүй. Тэгсэн. Энэ чимгээ гэдэг хүнийг би танихгүй. Одоо булганы загтлууд нэмдэр цайд дэрсэн. Улсын нууцаас гарсан. Энэ содон дөржаагийн болон чимгээгийн Амгаланбаатарын загтлууд бүгд улсын нууцаас гарсан байгаа. Өнөөдрөөс эхлээд энэ загтлуудыг бүгдийг нь иргэд олон түмэнд бид үзүүлж байна. Цорын ганц амьд гэрч болгоно нь энэ 3 залууг би танихгүй. Амгаланбаатар гэдэг 16-таад Амгаланбаатар гэдэг хүүхэд манай гэрт орж ирж манай өвгнийг хөнөөсөн гэдэгт би итгэхгүй байна. Би эмч хүн. Том хүн хүүхэд хоёрын ялгааг би мэднэ гэд тодорхой хэлчихсэн байгаа. Амгаланбаатар гэдэг хүн ч одоо хэрэгээсээ би буцаж байна. Би энэ хоёр хүнийг гүтгсэн гэдгээ бас хэлж гэлээ. Ер нь одоо энэ хэргийг мөрдөн шалгах явцдаа бол зүгээр л зохиол бичсэн гэдэг нь олон зүйлээр нотлогдож байгаа. Тагнуулын мөрдөн байцаагчд болон тухайн үеийн одоо хяналт тавьж байсан прокурорууд
нотлох баримтаар энэ хэрэг нотлогдож байгаа гэж ярьдаг боловч нотлох баримтуудаа ингэж эрүүдэн шүүж авсан бол Монгол улсын эрүүгийн хууль, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулиар нотлох баримтыг эрүүдэн шүүх замаар олж авсан бол нотлох баримтыг хууль зөрчиж олж авсан бол тэр нотлох баримтыг шүүх хуралдаанд нотлох баримт гэж үзэхгүй гэдэг хуульд. Ийм л байгаа. Ийм зохиомл хэрэгээс болж Монгол улсын 2 залуу өнөөдөр 3 жил 9 сар хоригдож байна. Улсын их хурлын гишүүд бол Монголын ард түмний өмнө төрийн сүлдэндээ тангараг өргөсөн хүмүүсээ хуульч ёсыг сахиулна. Шудраг осны төлөө тэмцэнэ. Иргэний эрхийнхаа төлөө тэмцэнэ. Хууль баталсан хуулийнхаа хэрэгжилтэнд хяналт тавина гэж улсын их хурлын гишүүн тангараг өргөсөн хүмүүс. Бидний баталсан эрүүгийн хуулийг, улсын их хурлын баталсан эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх хуулийг, улсын их хурлын баталсан гүйцэтгэх ажлын тухай хуулийг энэ хэргийг мөрдөн шалгах явцад бүх талаар зөрчсөн гэж бид нар үзэж байгаа. Ганцхан бид үзэж байгаа юм биш. Олон улсын байгууллагууд үзэж байна. Хүний эрхийн байгууллагууд үзэж байна. Ийм учраас энэ хэргийг мөрдөн шалгах ажиллагааг буцаах ёстой, задлах ёстой, иргэний зөрчигдсөн эрхийг сэргээх ёстой гэдэг ийм байр суурьтай бид нар хатуу байгаа. Тэгээ болд гишүүнээс нөгөө түрүүнийхээ асуултыг асуу. Төр хороо байгууллагуудад ямар ахиц гарав? Та бүхэн юу хийв? За төр хороог байгуулах уу гэж эхлээд бараг жил гаруй зааргалсан. Төр хороо байгуулагдсан өөрөө одоо энэ өвлийн болсон шудраг ёсны хувьсгал гэж бид нэрлээд байгаа ард түмний том хөдөлгөөн тийм ээ. Эцээс энэ ард түмэн шудраг ёсыг хүсэж байгаа байхгүй. Түүний нэг том юм бол үнэхээр хууль бусын тийм ээ тогтцоог бий болгосон шудраг бусын хонгил гэж яриад байна шүү дээ. Хүний эрхийг зөрчдөг, дуртай иргэнээ ялдаг, хэнийг ч яаж тийм ээ тамалж болдог, дээрэмдж болдог, амь насыг харааж болдог ийм нөхцөл бий болсон байна гэдэг үнэхээр Монголын ард түмэнд талбай дээр 7000-аараа ирээд дэмжиж илэрхийлсэн шүү дээ. Тэгээд энэ үр дүн одоо олон үр дүнгууд байгаа тийм ээ. Эрдэнэтэй буцааж авсан, Монроосоо буцааж авсан, Сүхбатын талбайгаа буцааж авсан гэдэг шиг. Тэгвэл хууль ёсны тал дээр их хурал дээр түүхэндээ анх удаага 20 жилийн дараа энэ эдрэтэй энэ аимшигтай хэргийн талаар ингээд төр хороо байгуулагдсан байхгүй. За энэ төр хороо байгуулагдаад одоо сарч болоогүй. Гэхдээ бид нар 7 хоног болгон 2-оос доошгүй хуралдаж байгаа. 7 хоног болгон өнөөдөр бас хуралдлоо. За би хэлээ. Төр хороо байгуулагдсанаар ямар ажлуудыг хийвэ? Төр хороо байгуулагдсанаар энэ бүх материалуудыг ил болгож өнөөдөр анх удаа Монголын ард түмэнд үзүүлж байна. Төр хороо байгуулагдсанаар өнөөдөр шийдвэрээ гаргаад засгийн газрын тогтоолоор ил болгосон Содом даржаа чимгээ нарыг эрүүдэн шүүсэн бичлэгийг өнөөдөр та бүхэнд үзүүлж байна. Содом даржаа чимгээ нарыг хүний ёсноос гадуур яаж эрүүдэн шүүж, хууль бусаар нотлох баримт цуглуулж, зориг агсны амь насыг хөнөөсөн хэргийг зохиомлоор хаах гэж оролцсон. Энэ бузар улай үйлдэлийг олон түмэндээ ил зарлж байна. Төр хороо байгуулагдсанаар эрүүдэн шүүсэн гэдгээр өнөөдөр тагнуулын байгууллагын авилгатай тэмцэх газрын 8 хүн үндсэндээ ялагдагчаар татагдахад бэлэн болсон байна. Эрүүдэн шүүсэн хэрэг энэ 8 хүн дээр ялагдагчаар татагдж шүүхийн шийдвэр гарсны дараа тун удахгүй прокурорын эсэргүүцэл бичигдэж Содом даржаа чимгээ нарыг суллах, чөлөөлөх, цагаатгах үндслэл бүрдэнэ гэж бид нар харж байгаа. Тэр нь бол одоо хүний эрхийн комиссийн албан ёсны дүгнэлт гарлаа, эрүүдэн шүүсэн асуудлаар. За яг өнөөдөр олон улсын парламентын холбооны ажлын хэсэг ирсэн байгаа. Одоо сая ерөнхийлөгч чинь ирээд энэ асуудалд онцгой анхаарал илэрхийлсэн. Одоо тэгээд ажлын хэсэгт маргааш өглөөс төр хороогоос ажиллана. Тэгээд энэ одоо гим зэмгүү хэлсээр хоригдж байгаа хоёр иргэнийг өнөөдөр чөлөөлөх нөхцөл бүрдэнэ гэдэг бол би нэг тийм шамлалттай зүйл биш гэж бодож байна. Гэхдээ энэний цаана хамгийн гол нь мэдээж хэрэг төр хороо ингээд энэ бүх одоо гарсан дүгнэлтүүдэд тийм эцсийн санал дүгнэлтүүдэд боловсруулаад их хурал танилцуулаад ер нь энэ хэрэг дээр одоо яг үнэн мөн бодтой одоо илэрх энэ чиглэл рүү одоо зөв годролуугаа орох энийг хэргийг хийсэн, үйлдэлсэн, саатуулсан, зориуд юм зохиомлоор одоо улзааруулсан энэ бүх том хуульдаа өнөөдөр ил болох энэ нөхцөл бүрдэж байгаа чинь өөрөө Монгол улс одоо энэ төр хорооноос өмнөх хойно гэдэг чинь хоёр өөр улс болох гэдэг. Бид ядаж нэг тайван сэрдэг болох гэдэг тийм ээ. Олон улсын парламентын холбооны төлөөлөгчид хоёр зүйлийн хүсэлтийг бидэнд тавьсан байна. Нэгдүгээрт 3 шатны шүүхийн шийдвэртэй биднийг танилцуулж өгөөч гэж. Хоёрдугаар Содом даржаа чимгээ Амгаланбаатар 3-тай уулзуулж өгөөч гэж. Дөрөвдүгээр тагнуулын ерөнхий газрын дарга төрийн 3 өндөрлөгтэй биднийг уулзуулж өгөөч. Энэ 3 хүсэлтийг төр хороо байгуулагдсанаар хангуулах чиглэлд ажиллаа хангалттай хийсэн байна. Маргаашаас олон улсын парламентын холбооны гишүүн шинжээчид
Монгол улсад энэ хэргийг мөрдөн шалгасан хүмүүстэй, содном даржаа чимгээ нартай, шүүхийн шийдвэрүүдтэй бүх материалуудтай ил тод танилцсанаа. Бид олон улсын хамтын нийгэмлэгийн гишүүн орон. Олон улсын өмнө хүлээсэн үүргээ Монгол улс биелүүлдэг гэдгээ харуулж эхэлнэ. Хэрвээ төр хороо байгуулагдаагүй байсан бол энэ бүх процесс явахгүй байсан гэж хэлмээр байна. За өнгөрсөн 18 онд хувь гишүүнийхээ нэр дээр албан болонкн дээр би төр хороо байгуулъя, ажлын хэсэг байгуулъя гэж 41 гишүүнийг зуруулсан байдаг. Болд гишүүн, Батзандан гишүүн сая 2 хэллээ. Энэ төр хороо байгуулах, ажлын хэсэг байгуулахад дандаа саад дотор учирж ирсэн. Төр хороо байгуулагдсанаар бид бүхэн энэ ард түмэндээ энэ бичлэгийг үзүүлж байна. Энэ бичлэгийг бол одоо бид бүхэнд одоо танилцуулсан бас Монголд сөрөг тагнуул гэж байна. Сайн ажиллаж байгаа тийм. Энэ нөхдүүдээ бас талархаж байна. Цаашлаад энэ хоёр сайхан гэр бүлийг бид бүхэн одоо суллуулах, чөлөөлүүлэх, гэр бүл үр хүүхдээр нь аваачих ийм одоо асуудал тавьж байгаа. Яаралтай тэгтээ. Тэр хоёр залуугийн бие муу байгаа шүү. Нөгөө тэгвэр энэ зоргийг яг хэн алсан юм бэ? Захиалагч нь хэн бэ гэдэг асуудлаар бид нар сэжим гарч ирж байна гэж ойлгож байгаа. Энэ зоргийн хэргийг одоо 3 шатны шүүхээр эцэслэн шийдвэрлэлээ. Энэ бол одоо баталгаатай нотлогоотой юм гэж цээжээ дэлдээдсэн улсын ерөнхий прокурор Инка Моглон гэж хүн байна. Энэ нөхдүүдээс амын асуу. Хэргийг ингэ шийддэг. Монгол улсын ерөнхий прокурор, Монгол улсын шүүгч гэдэг хүн бол тангар гөргсөн агуу амьтд байх хэрэгтэй байхгүй. Ард түмний хайртай, хүндэлдэг тийм хүмүүс байх хэрэгтэй. Энэ нөхдүүд бол шүүх прокурор энэ одоо хүчний байгууллагын нэрийг, тагнуулын байгууллагын нэрийг энэ зарим нөхдүүд унагсан. Энд бол одоо 1-2 хүнийг одоо шийтгэхэд хариуцлага тооцоод явах асуудал биш. Ингэж л хийх гэж байна. За нөгөө үлдсэн зарим нэг хэсгийг одоо үзүүлье. Энэ ингээ хідэн цаг болж байгаа нь мэдэгдэхгүй битүү өрөөнд өдөр шөнө. Тийм өдөр шөнөгөө унтуулахгүй ингээд хэлсэн. Энэ бол 115 кг житэй. Ингээд дан туцаа. Маргааш гомс мэдүүлсэн чинь энэ доогоос гэж байна шүү дээ. Содонд орж яг. Миний ингээ хавир өгөө болчихж байгаа. Тэгээ нэг шүн унтуулахгүй галан цугаараа явуул. Хавирыг нь хугацж байгаа. Энийг эрүүдэн шүүлтэ гэж бид үзэж байгаа маа. Зарим намын дарга нар бол энийг их хэвийн үзэгдэл гэж яриад байгаа намын дарга нар бас байгаа. Бичлэгийн хүмүүсийн дуусчих уу? Тэгөө. За тэгээ үлдсэн нөгөө бичлэгүүдээ бүгдийг үзүүлээд дуусгачих. За одоо ингээд хувцсын тайлуулаад галуун цуваа хийлгэж өдөр шөнөгөө энэ хүнийг зохиомл хэрэгэ хүлээлгэхийн тулд тамлан яргалж байгаагийн нэг хэлбэр нь. Хавирыг нь хугарчихсан. 2 хоригдлоор өдөр шөнөгөө мануулж агаад 1 минут унтуулахгүйгээр ингэж тамлан яргалж байгаа. Өөрснөө ослоо өдөр гараад унтгаа явчихж байгаа. Өөртөө ээлжиж унтаал. Ээлжиж унтна. Тэгэл тамлна. За тэр жорлондоо шээж баам. Шээс баасын толгой дээр асгав. Тийм. Энэ одоо шээсээ асгаж байгаа. Шээс бас асгаж байгаа юм. Ингэж Монголын ард түмний, жирийн ард түмний хүүхдийг яргалан тамалж чаад өнөөдөр яргалсан этгээдийн шоронгоос гаргаж чаад яргалагдсан монгол залууг чөлөөлөхгүй суллахгүй байгаа шүүхийн байгууллага прокуроруудыг хараад бид нар үнэхээр санаа зовж байгаа. За одоо энэ хоёр нөхөр нь Амбуланбаатар одоо гарч байгаа. 6 хоног яргалцгаад Амбуланбаатар гарч байгаа. Орондоо шүүхийн шийдвэрийн ажилтан орж ирж одоо яргалах ажиллагаа үргэлжлүүлж байна. Тийм ээ. Өдөр шөнө нойргүй ингэж байна. За дараагийн яргалагч бол энэ шүүхийн шийдвэрийн ажилтан энэ нөхөр байгаа. Одоо дараагийн яргын ажиллагаа эрүүдэн шүүлтээ үргэлжлүүлэх гэж орж ирж байгаа хүн байна. Энэ хүн одоо эрүүдэн шүүлсэн хэрэгээрээ шалгагдаад яллагдагчаар татагдаад явж байгаа.
Хуулийн ажилтан хүн шүү дээ энэ да. Энэ хуулийн ажилтан. Энийг прокурор мөрдөн байцаагч энийг санаатай зохион байгуулж ирсэн байна. Гүйцэтгэх ажлын төлөвлөгөө баталж ягаад эрүүл шүүлт явуулсан байна. Би ямар ч хэрэг хийгээгүй гэж юм тийм. Зургаа хөвгтэй байна. Энэ төрийн ажилтан хүн шүү дээ. Төрийн байгууллагад ажиллаж байгаа хүн өнөөдөр яргалал эрүүдэн шүүлтийг зохион байгуулж байна. Энэ нөгөө бүсгүй тийм. За одоо чимгээг айлгал сүрдүүлж байгаа. Шөнө 23 цаг 35 минутанд чимгээгийн өрөөнд Шалдан Цээж нүцгэн Амгалан Баатрыг оруулж байгаа. Ялтан олон удаагийн хүн амны хэрэгтэй хүнийг оруулж чимгээг хэрэгэ хүлээг дарамтлаж байгаа юм. Энэ чимгээг чинь бас усанд оруулдаггүй, хувцсын солиулдаггүй бас ерөөсөө энд 110 хоног чимгээд усанд орох бололцоо олон байхгүй. Энэ өрөө нь ерөөсөө хөгцтэй халаалтгүй хүүтэн под бол. Өвлийн хүүтэн под бол хүнийг хорж яах гэдээ боддоо. 21-р зуун. Хэрэгэ хүлээхгүй бол эндээ өсөн гэж бодоорой гэж занл хийж байгаарай авчиж. Аимшиг. Тэгээд за нэг ийм асуулт байгаа. За энэ бол одоо юу гэдэг улс төрийн одоо бид нар захиалах таллаг гэж үздэг. Зэргийг хүнээсэн хэрэгтэй холбоотой хүмүүсийн гэсэн. А зарим нэг одоо юу гэдэг шоронд байж байгаа гэсэн хүмүүс бол ийм зүйл байдаг ч гэж ярьдаг. Ингиж одоо хэл сэргээр гэдэг ч юм уу ингэж хэрэг хүлээсэн хүмүүс өчнөө олон байх гэсэн үгүйсэхгүй байна. Тийм үү? Тэгэхээр тэр хүмүүсийн асуудал бас мэдээж одоо асуугаасаа гэж хүсэж байгаа. Тийм гомдолтой хүмүүс бол зөндөө байдаг. Тэдгээр хүмүүсийг одоо бас яах вэ гэдэг асуудал байгаа шүү дээ. Зөвхөн энэ биш. За эрүүдэн шүүлтэ, эрүүл шүүлт тулгаж хэрэг тулган хүлээлхийг Монгол улсын хуулиар хориглож байгаа. Монгол улс эрүүл шүүлтийн эсрэг конвенцэд нэгдэн орсон ороо. Эрүүдэн шүүж цуглуулсан нотлох баримтыг шүүх хуралдаан дээр нотлох баримтаар үнэлэхгүй гэдэг хуультай. Тэр ардчилсан намын дарга Эрдэнэ гэдэг хүн хэлээд байгаа. Ингэж эрүүл шүүлт тулгаж зодох бол шоронд байдаг л зүйл шүү дээ гэж. Тэр хүн бол өөрөө шоронд их олон жил байсан учраас ийм зүйлийг их үдсэн, энийг их бахархдаг юм шиг байгаа. Ямар ч хүний эрхийг дээдэлдэг ардчилсан улсад оронд эрүүл шүүлтийг хүлээн зөвшөөрч болдог. Энэ бол эрүүгийн одоо эрх зүйн шинжилгээ ухаанд хүний эрх өгсөн улс оронд бол байж боломгүй зүйлээ. Мэдээж ингэж олон залуучуудыг яргалж тамуулж хуурамчаар нотлох баримт бүрдүүлж хэргийн тулган хүлээлгэсэн тохиолдол цөөнгүй байх. Бизнесийн булаасан. Тухайлбал одоо хурцэгдэх хүнтэй холбоотой ярив. Энийг зохион байгуулсан хүн бол элбэгдэрж хурц 2 байна. Улсын их хурл дээр хурцаас болж 5 сая доллараар дээрэмдүүлсэн бизнесмен байна. Лицензээ булаалгасан хүн байна. Газраа булаалгасан хүн байна. Зүгээр хууль хяналтын байгууллагын шоронд барьж хорж ягаад, айлган сүрдүүлж ягаад бизнесийг булаадаг ийм явдал сүүлийн он жилүүдэд ялангуяа 12-оос 16 оны хооронд их байсан байна. Энэ болгоныг бид илчилж байгаа. 2 жилийн өмнө чимгээ содомдорж хоёрыг эрүүдэн шүүлсэн тухай ярьж байхад хүмүүс итгэхгүй байсан. Харин тагнуулын ерөнхий газрын дарга гэрэл игдэх хүн тавигдсны дараа энэ бичлэгийг сэргээж өнөөдөр олон түмэн үзэхийн бололцоо боломжоор хангагдж байна. Ер нь цаашид иргэдийг эрүүдэн шүүж хэрэг хүлээлгэсэн ийм тохиолдлууд байх юм бол энийг даслан зогсоохын төлөө бид улсын их хурл дээр ажлын хэсэг байгуулж, хүний эрхийн түр хороон дээр комисс байгуулж, ингэж дөрвтэй ажлыг явуулах ёстой. Монголын түүхэнд анх удаа эрүүдэн шүүлттэй тэмцэх зорилгоор түр хороог Батзандан болдоор ахлуулж, Сүхбатыг оруулж, ням дөрж инх төвшин орж байгуулсан юм а. Зоригийн хэрэг гэдэг бол өөрөө маш ноцтой хэрэг. Төрийн том хүнийг, сайд байсан хүнийг, маргааш нь ерөнхий сайд болгож байсан хүнийг амь насыг хороосон хэрэг. Амьд гэрчтэй хэрэг.
Өнөөдрийн гол зорилго бол жинхэнэ алуурчин, жинхэнэ захиалагчийг олох нь бидний зорилго болохоос биш. Жирийн аавын хүүхдүүдэд энэ хэргийг дохож хаах нь Монголын төрийн бодлого байж болохгүй. Энэ хэргийг ямар хүмүүс яагаад зохиомлоор хаах гэж оролдов? Яах гэж жирийн айлын хүүхдүүдэд хэргийг эрүүдэн шүүж тулгаж хүлээлгэж 3 шатны шүүхээр явж ялаагүй. Харин тэр л их сонио. Энэ бол өөрөө асуултын тэмдэг байна. Тий. Энэ болгоныг бид ил болгохын төлөө ажиллаж байна. Ил болно. Үнэнд гүйцэгдэнэ гэдэг. Саний таны дурдсан нэр дурдсан хүн бол одоо юу гэдэг төр садуулгаж байгаа гараад ирсэн төрсөн өдөө тэмдэглэж байгаа гэл өнөөдөр сошиал хуудасаар явж шít. Тэгэд ийм зохион байгуулсан гэж үнэхээр тэгж үзэж байгаа юм бол ягаад тэр хүмүүс нэг эрхчлөлт яваад итгэл. За өнөөдөр 3 шатны шүүх, авилгатай тэмцэх газар, тагнуулын ерөнхий газар мөн одоо прокурорын удирдлагууд солигдсон учраас өнөөдөр энэ бичлэг олон түмэнд ил болж байгаа юм шүү. 5 гишүүн ерөнхийлөгч ерөнхий сайттайгаа хамтарч манан дэглэмийн эсрэг тэмцлийг явуулсан учраас 60 тэрбумын схемийг зохион байгуулагч манан бүлэглэлийн толгойлогч Мегомбын их болдыг ажлаас нь буулгаж чадсан учраас өнөөдөр энэ эрүү шүүлтийн бичлэгүүд ил болж байгаамаа. Эрүү шүүлсэн этгээдүүдийг өнөөдөртөө ял өгч чадаагүй ч гэсэн 30 хоног суулгаад эрүүдэн шүүсэн хэрэгээр нь мөрдөн шалах ажиллагаа эхлүүлсэн. Одоо шүүхэд хэргийн шилжчихээр бэлэн болцоод байна. Яагаад хурцыг эрүүдэн шүүсэн этгээдүүдийг өнөөдөр ингэж суллаад байгаа юм бэ гэж таны асуултууд бачсан уу? 3 шатны шүүхтээр том өөрчлөлт гараагүй байгаа. Энэ хэрэгт ял өгсөн шүүгч нар хэвээрээ байгаа. Шүүхийг өөрчлөх онцгой бүрэн эрх Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Батулгад байд юм аа. Батулга гэдэг хүн дээр бид удаа дараа орж шүүхтэй том реформ шинжилгээ эхлүүл гэдэг шаардлагыг тавьж байгаа. Шүүх өөрчлөгдөхгүй бол эрүүдэн шүүсэн этгээдүүд, хурц элбэгдэрж мэтийн нөхдүүд хариуцлагаас бултнаа. Тийм учраас шүүхийг өөрчилж яж иргэдийг эрүүдэн шүүдэг, тамлан зовоодог, яргалдаг, бизнес эрхлэгчдийн бизнесийг булаадаг энэ манан бүлэглэлийн нөхдүүдтэй хариуцлага тооцох асуудлыг яаралтай эхлүүлэх ёстой гэдэг юм байдлаар байгаа. Уучлаарай. Шүүхийг өөрчлөн шүүхийн шинтгэл гэж шинжил хийсэн шүү дээ. Тэгээ шүүхийг шинчилж гэн гэж явсан шүү дээ. Цалин хөлсийн нэмээд шүүхийн шинтгэл гэж зөндөө олон хууль батлал ингээл явсан шүү дээ. Тэгээд ийм зүйл гарч байхад тэгээ одоо хойштой яах юм бэ гэдэг асуулт байгаа байхгүй. Яаж итгэх юм бэ? Тийм учраас өнөөдөр энэ хувьсгал хэрэгтэй гэж тийм хувьсгал чинь тоглоом биш шүү дээ. Яг хувьсгал хэрэгтэй гэж яг энэ байгаа байхгүй. Ерөөсөө Монголд өнөөдөр хүн бол одоо юунд хамгийн зөвхөрдгөө гэхлээр шудраг ёс байхгүй, төрдөө итгэл байхгүй бол хамгийн том аюул юм тийм ээ. Яг энэ өнөөдөр нүүрлэлсэн байна. Одоо үнэхээр хаач очиод итгэл үнэмшил алга. Энийг өнөөдөр өөрчлөхийн тулд өнөөдөр энэ бол хувьсгал хийсэн шиг том өөрчлөлт. Одоо энэ чинь оронгоор нь өөрчлөх хэрэгтэй байхгүй. Өнөөдөр бүгд хэвээрээ байна. Яг гоо дээд толгоонууд өөрчлөгдлөө. А гэхдээ доороо бол энэ бүх юмд оролцсон тогтолцоо бол байна. А тэгээ энэний цаана хамгийн аимшиг нь юу гэхээр одоо 2 3 хүндээ та нар хэрэг хүлээчих, та нар буруугаа өөрчих, арын даана. Гэт дээшгээ тэр одоо энэ чинь бүр дээрээсээ л явсан байгаа шүү дээ. Энэ бүх тогтолцоо чинь хэвээрээ үлдэх аюул байгаа байхгүй. Хэвээрээ үлдэхээр төдийгүй иргэчийн сонгуулиар дахиж аваад энэ бүх хэмийг буцаах гэж. Эрдэнэтэй буцааж аваад, Монроосоо буцааж аваад, Сүхбатын талбайгаа буцааж аваад, энэ шүүгчтэй буцааж ажилтан тавиал, тэр мөрдөн байцаагчтай цагаатгаал дахиж одон медалаар шагнаал хичнээн хүн одоо мэдээж жагсаалтын гаргаж байгаа. Энэ хэрэг дээр энэ зөвхөн энэ хилмигдэл зохион байгуулсан төлөө хичнээн хүн генерал болсон, гавьяат болсон, Сүхбатын одонгоо шагнуулсан, цолоо шагнуулсан жагсаалтын гаргуулж байгаа. Аим шиг. Тэр хизээд болохоо. Одоо бид төр орноос бид үүрэг даалгавар өгсөн байж байгаа. За төр хорооноос Монгол улсын ерөнхийлөгч төрийн 3 өндөрлөгт эрүүдэн шүүх үйл ажиллагааг зохион байгуулсан хууль хяналтын байгууллагын ажилтнуудад энэ хэрэг дээр ажилласан бүх прокуроруудад энэ хэргийг хянан шийдвэрлсэн 3 шатны шүүхийн шүүгч нарыг бүгдийг нь чөлөөл хариуцлага тооцогддог төр хорооноос албан ёсны бичгээ хүсэлтээ шийдвэрээ үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүдэд явуулсан байгаа. Одоо хөдлөх байх гэж бид итгэж байна. За ер нь шүүхийн салбарт бол том реформ шинжилэл хийгдээгүй. Элбэгдэржийн хийсэн шинжилэл бол элбэгдэрж шүүхийг хувийн шүүх болгосон имиж шинжилэл хийсэн. Шүүхийн ерөнхий зөвлөлийг 5 гишүүнтэй болгосон. Тэр 5 нь элбэгдэржийн үүрэг даалгаврыг биелүүлдэг, шүүгч нарыг томилдог имэл бүтцийг бий болгосон. Монголын шүүх бол үндсэндээ манан мафад үйлчилдэг. Мафийн тогтолцоог хамгаалдаг имэл бүтэц болсон байгаа. Батулга ерөнхийлөгчийг өөрчлөх болов уу гэж бид их найдаж хүлээж байгаа гэж байлээ. Шүүгч нарыг томилж байгаад өмнөх томилгоонд тэр чинь эрхэм хоёр гишүүн байсан баха. Шүүхийн реформ явагдаж байгаад шүүхийг би танд хэлье. Шүүхийн асуудлыг Монгол улсын ерөнхийлөгч
өөрөө мэдээ томилдог юм аа. Их хуралтай зөвшөөрсөн гэж нэг оруулж ирээд өөрөө мэдээ томилдог. Хуулиудыг баталсан хүмүүс шүү дээ. Хуулийг тухайн үед хууль орж ирж байсан. Тэмүүжингийн үеийн реформ. Ер нь Тэмүүжингийн хийсэн тэр реформыг эсэргүүцэж улсын их хурлын хуульч 5 гишүүн. Эрүүгийн хууль, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хууль. Энэ хуульчдын холбооноос эхлээд өнгөрсөн 12-аас 16 оны хооронд хийсэн хууль зүйн шинжилэл нэртэй буруу зүйлийг эсэргүүцэж бид бослого гаргаж явсан. Ийм л байгаа. Одоо энэ зөрчлийн хуулийг харж байгаа. Бүр тойргийн прокурор, тойргийн шүүх байгуулна гэж явж байсан. Тийм биз? Бүр дээрэс нь эрүүлжүүлэхийг эмнэлэг дээр хүртэл байгуулад согтуу хүмүүсээр эмчнэрийг зодуулж байсан тохиолдол байсан баха. Ийм бүтэлгүй орлогыг хийж өнөөдөр Монголын хууль зүйн салбарыг самарсан юм аа. Үүний эсрэг нэмд орчтой нийлээд бид аргаа бараад 5 хуульч гишүүн зогсож хагаад хуульчдын бослогыг зохион байгуулж байсан. Энийг та бүхэн мартаагүй бах тийм ба. Тэгвэл та бол төр хороо байгуулахад маш олон эсэргүүцэлтэй тулгарсан гэж тэгж штэ. Эн чинь одоо гогцоо юм биш үү? Хинхэн эсэргүүцээс гэдэг нь ойлгомжтой байж тээ тийм үү? Ямар эсэргүүц тулгарч ирсэн бэ гэдэг. Тэгээд тэрийг яг даваа гараад ирсэн бол ингээд та бүхэн ажиллаж байгаа нь бол бахархгүй штэ л. Гэтэ тэгсэн. Хурцыг Солонгос улс руу элчин сайдаар томилох, улсын их хурлаар одоо оруулах хэлцэг. Энэ одоо өдөр бид бүхэн нээлттэй сонсголын танхимд энэ Содон Даржаагийн ээж, Чимгээгийн одоо арга гэр бүл, өмгөөлөгч, за холбогдох одоо төрийн бас байгууллага олон нөхдүүдийг дуудаж нээлттэй сонсгол хийсэн. За тэр чуулганы хуралдаан дээр энэ нээлттэй сонсгол хийж байгаа энэний одоо гарсан дүгнэлтийн дагуу энэ хурцын талаар ярих юм биш үү? Наад хүн чинь нийгэмд одоо энэ ийм байдал үүсгэсэн, ийм хүнийг одоо өнөөдөр авч хэлцэх нь буруу гэдэг үгээ хэлээд гарсан. За тэр хурал дээр бол хурцын талаар маш олон зүйл яригдсан. Тий. Хурц одоо миний одоо амьдралаар ингэж тоглосон, намайг ингэж гүйтгсэн. Би одоо мэрэгжлийн ялтын байгууллагад ажилладаг байсан. Намайг 5 жилийн ялуу гэдэг ингээд суулгаад ингээ амьдралаар тоглосон гэсэн чинь гарч ирсэн. Эргээд тэр Содон Даржаагийн аргэр ээж нь Жавзмаагаа гэж өгшин ярьсан. За миний муу хөвч нь Улаанбаатар хот руу тоотоо хоорсон хөвгт шүү дээ. Миний муу хөвч одоо тэгэл урд хажлал хийж яадаг нэг өр хөвгтэй амьдралаа л гэсэн хөвгт шүү дээ. Би энэ хэргийг одоо дуустал нь одоо би нойрог болсон. Миний үс цайсан. Би шудраг үнний төлөө би хүүгээ цагаатна гэдэгт итгэж яваа гэж хэлсэн. Тэр бол Жавзмаагаа бол агуу сайхан Монгол ээж. Тэр хүнээс бол хизээч тийм муу хүн төрхөөргүй тийм сайхан хөгшин байлээ. Ер нь бол энэ манай мафийн бүлэг гэж одоо Батзандан гишүүн ярьлаа. Энэ үнэн байсан шүү. Нэг зүйлийг хэлье. Содон Даржаагийн Чимгээгийн энэ бичлэгийг үзээд ар гэрийнх нь ах дүүсэн санаан зовж байгаа нь ойлгомжтой байгаа. Монголын ард түмэн санаан зовж байгаа. Төр хороо эцсээ хүртэл явнаа. Гим зэмгүй хэлсээр хэлбэгдсэн Содон Даржаа Чимгээ нарыг сулдуулахын төлөө төр хороо хуулийн хүрээнд, улс төрийн хүрээнд хийж чадах бүх юм хийнэ. Энийг би хэлье. Энэ залуучуудыг хэлмэгдүүлж, зориг агсныг алсан жинхэнэ захиалагч алуурчныг нуух гэж оролдож байгаа хэсэг тооны улс төрчид байгаа. Өнөөдрийг хүртэл оролдож байгаа. Та нар үнэнд гүйцэгдэнэ гэдгийг бас хэлье. Ер нь зориг агсны амь насыг хөнөөсөн хэргийг нуух гэж булзааруулах гэж анхаарлыг өөр тийш нь чиглүүлэх гэж 21 жил оролцсон юм шүү. Энэ хоёр нам. Би хэлье 2 нам оролцсон шүү. 2 намын одоо удирдлагууд. Захиалагчгүй гэмт хэргийг захиалагч нь олдоогүй байхад захиалагт гэмт хэрэг гэдэг зүйл ангаар Содон Даржаа Чимгээ Амгаланбаатар гэдэг залуучуудад ял өгчөөд байгаа. Ийм практик дэлхий дээр хаанч байхгүй. Эргэлзээтэй зүйл байгаа бол зөвхөн ялгадагчийн тал шийдвэрлэнэ гэдэг эрүүгийн хуулийн үндсэн зарчим бий. Эрдэнэбат гэж прокурор миний үеийн залуу их сургуулийн багш залуу байсан. Эрдэнэбат прокурор Батчаргал гэдэг прокурорууд энэ хэрэг дээр хяналтаа тавьсан. Энэ прокурорууд бол гүйцэтгэх ажлын төлөвлөгөө гэдэг юм дээр өөрсдөө гарын үсгээ зурж ягаад энэ эрүүдэн шүүлтийг зохион байгуулсан. Тагнуулын ерөнхий газрын дарга хурцын шууд удирдлагын дор энэ ажиллагаа явагдсан. Цаана нь гол зохион байгуулагч хүн бол Л.Болд доржоо. Монгол улсын ерөнхийлөгч байсан Л.Болд дорж. Энэ асуудлыг бид төр хорооны гишүүд Монгол улсын ерөнхийлөгч Алтмаагийн Баттуулга болон төрийн 3 өндөрлөгт хангалттай хэлсэн. Тэгээ одоо гишүүн ингэж та бол сая маш олон нэр хэллээ. Бүгд буруутай гэдгийг бол хэллээ. Тэг ингээ бүх юм ийм тодорхой байгаа юм болвол гэдэг асуулт гарч ирж шít. Хизээ. Одоо ингээ сонгуул хаяанд ирдсэн. Та бүхэн бас ингээ сая нам байгуулсан. Одоо юу гэдэг ингээд их хурлын сонгуулийн тухай хууль хилцэгчэд ирж байгаа үед
Дахиад та хэд одоо ингэ шоу хийгээд. За би танд Сонгуул болгох төгөхөөл одоо зоригийн хэргийг ярьдаг. Энд чинь ингээд балан замхаад бас нэг өдөр ингээд нэг 2 3 хүн суугаад яриад сууж байгаа юм шиг үстэй гэдэг асуулт үзэгчийн тунд бол мэдээж байгаа. Хизээ энэ хүмүүс тодорхой юм бол хизээ тэр хүмүүс хариулт тооцох. Маш тодорхой хариулт байгаа. Хувьсгал болсон учраас энэ ил гарлаа. Актийн хувьсгал ялаагүй байна. Энэ хувьсгал хизээ ялах хөглөө үнэхээр энэ ард иргэд энэ аимшигтай бузар тогтцоог авчаад өөрснөө үнэхээр иргэд өөрснийхөө засаглалыг тогтоосон үед энэ өөрчлөгдөн. Ингийн тулд одоо бол бид хүлээж байна. Маш төвчээртэй хүлээж байна. Олон сар шаардж байна. Энэ бүх бидний яг жил гаруугийн өмнө 2 жилийн өмнө бичээд өгсөн бүх юмнууд өнөөдөр бичлэгээр нолж байгаа байхгүй. Бид хоёрын өгсөн бичгэнд байж байгаа шүү дээ. Өнөөдөр хинч хуруу хөдөлгөөгүй. Ялтан хүмүүс худлаа ярьдаг юм аа гэж сууж байгаа байхгүй. Одоо ингээд нотогдлоо. Одоо ингээд бид энэ тогтолцоогоо харна. Энэ тогтолцоо хэрвээ хөдлөхгүй бол бид нэр дахиад гудамж руу гарна. Энэ бол тодорхой шүү. Энэ залуучууд хэлмэгдсэн гэдэг асуудлыг 3 жилийн өмнө Нямдорж, Батзандан, Болд нар ярьж эхэлсэн юм аа. 3 жилийн өмнө шүү. Сонгуул хамаагүй. Энэ хэлмэгдүүлэх ажиллагааг зохион байгуулсан хүн хурцагддаг хүн байдаг. Энэ хүнийг элчин сайдаар өмнө Солонгос руу томилноо гэж оруулж ирэхэд нь эсэргүүцэж нийтийн сонсгол зохион байгуулж явсан хүн нь бид нар юм аа. Бид 3 жил энэ залуучуудыг гаргахын төлөө хэлмэгдсэн жирийн ардны хүүхдүүдийг өмгөөлөх, хамгаалах, эрхийг сэргээхийн төлөө бид тэмцэж байна. Энэ сонгуул биш шүү. 3 жилийн өмнө сонгуул болоогүй байна. Тэгэхээр сонгуультай холбож битгий ойлгоорой. Батзандан, Болд, Сүхбат гэдэг хүмүүс ус төржиж явдаг хүмүүс биш ээ. 21-р зуунд Монголын нэг чирэгний хэлсээр хэлмэгдүүлж эрүүдэн шүүж хэрэг тулгаж болохгүй. Энэ бол үндсэн хуулийн зарчим юм аа. Бид үндсэн хуулийнхаа төлөө тэмцэж байна. Энийг ойлгож өгөөрэй. Тийм бичлэг дээр бол хэлэхэд бол үнэхээр энэ бичлэг бол зах зуух шүү дээ. Одоо сая нэг 4 минутын л үзүүлэлт тийм ээ. Сэтгүүлчдэд бол 24 минут үзүүлсэн. Үнэхээр тэдний хүмүүс ямар шоконд осныг хүн болго харсан. Энд 6 хоногийн л бичлэг байна. Тэгээ 6 хоногоос түүсэн бичлэг. Цаана 400 хоног байгаа. Одоо бидэрт бол бүр энээс аимшигтай бүр тамлал хийж байгаа тийм ээ. Одоо бүр бие махбодын бүр үнэхээр бүр байж болохгүйгээр тийм ээ. Аимшигтай бичлэгүүд одоо ирж байна. Тэрийг бол үнэхээр бид нар үзүүлсэнгүй. Ялангуяа чимгээтэй холбоотой аимшигтай бичлэгүүд байна. Тэрийг бид үзүүлсэнгүй. Үүндээ тэр бол үнэхээр бас арт түмнээ тэгж бухимдуулах хэрэггүй байх гэж бодож байна. Гэхдээ хэрвээ одоо энэ тогтолцоо өөрчлөхгүй бол бид нар тэр байтхаа дараагийн ахмад орноо. Хүний эрхийг дээдэлдэг бас сая бид нар ингээд яг сахцгоос нь үзүүлжлээ. Чимгээ Содомдарж нараас зөвшөөрөл авсан уу та бүхэн? Содомдарж чимгээ нартай уулзаад ийм бичлэгүүд улсын хурлын гишүүд болон сэтгүүлчид үзсэн байгаа. Засгийн газар нууцаас гаргасан энэ бичлэгүүдийг ноцтой гисхийг гасаад үзүүлж болох та бүхний хувийн одоо халдшгүй эрхтэй холбоотой гисхийг хасаад олон нийтэд үзүүлэхийг зөвшөөрөх үү гэж бид асуусан. Зөвшөөрнө гэж хэлсэн байгаа. Маш ноцтой бичлэгүүд байна. Эмэгтэй хүний ёсноос гадуур яргалж байгаа бичлэгүүд. Архи өгч, хоригдөгчийн өрөөнд архи оруулж өгчгөөд, архинд нь хортой бодис хийж байгаад унтуулж байгаа. Эмэгтэй хүний би бол ярьж чадахгүй байна. Ингиж Монголын ард түмний жирийн аавын хүүхдүүдийг яргалж болохгүй. Энийг л бид яриад байгаа. Тэр яргачин хурцад би хэлье. Чи яргалдаг хүнээ яргалаарай. Инфо таксны Германаас авчирж хагаад тэр хүн бас яргалж хагаад алсан. Энэ зоригийн хэрэгээс болж хэдэн монгол хүн үхэх ёстой. Хэдэн монгол хүн яргалуулж, эрүүдэн шүүлгэж, тамлан зовх ёстой. Хэдэн гэр бүл өнчрөх ёстой. Хэдэн гэр бүл аав ээжүүд нь нойргүй хонох ёстой. Хурцаа элбэгдэржөө ярагчдаа энтэй төр хороо улсын хурлын гишүүд хатуу тэмцэж явуулна шүү. 1 минут бид зүгээр суухгүй шүү. Энийг л хэлье. Яг нь цаазын ялыг халсан учраас энэ хүмүүс азтай амьд байх шиг байна. Хэрвээ цаазын ялтай байсан бол гэдэг нэг асуулт байгаа юм л да. Үнэхээр аимшигтай тийм биз. Байсан бол энэ чинь Амгаланбаатар жишээ нь ингэж хүн гүтгэхгүй, хэрэг хүлээхгүй бол угаасаа энэ хэрэг үүсэхгүй байж магадгүй гэж хуульчид яриад байгаа байхгүй. Тэгэхээр бол бас үгүй. Тэр чинь цаазын ял хэрэглэхгүй болохоор чинь Амгаланбаатар чинь айх юмгүй ингэж олон хүний амьдралаа тоглож шүү дээ. Элбэгдэрж цаазын ялаг яагаад халахулсан юм бэ? Элбэгдэрж Монгол хүнд хайртайдаа цаазын ялаг халаагүй маа. Элбэгдэрж Амгаланбаатараар энэ хэргийг зохиомлоор хүлээлгэхийн тулд Амгаланбаатар цаазын ял өгөхгүй чамай хэргийг чинь ялыг чинь хөнгөлнө. Чи энэ хэргийг зүгээр зохиогоод хүлээч. Содомдарж чимгээ хоёрыг гүтгэж. Тэгээд болоо. Нийн угуу хэлэхэд энэ хэргийн мөрдөн шалгалтын үед Амгаланбаатар гэдэг залуу гадаа гудамжин жирийн иргэн хүн шиг олон сар жилээр явсан шүү. Тагнуулын ажилтнуудтай хамт. Тэр хэдэн гөгшин
эмгэн өвгний гашаан дээгүр хүний зогц хаяад авилгатай тэмцэх газрын хэдэн мөрдөн байцаагч нартай явсан шүү. Ямар их тамлал, яргаллыг үлд байна. Тэгээ ийм хэрэгтэй ягаад авилгатай тэмцэх газрын оролцлоо. За наадах чинь бас асуултын тэмдэг. Энэ хэрэг бол зөвхөн тагнуулын ерөнхий газрын харьяаллын хэрэг байна. Тэр ажлын хэсгийн мөрдөн байцаагчид мөрдөн шалах ажиллагаа явуулах эрхтэй. Тэр үед тагнуулын ерөнхий газрын дарга нь хурцэгдэх хүн байсан. Өмнө нь авилгатай тэмцэх газрын дэд даргын ажлыг хийж байсан. Гэтэл ажлын хэсгээс гадуур авилгатай тэмцэх газрын ажилтнуудыг энэ хэргийн мөрдөн шалах ажиллагаа руу татан оролцуулсан байна. Шүүгэн шийдвэр гүйцэтгэх газар. Шүүхийн шийдвэрийн ажилтнуудыг бас оруулсан байна. Ийм юм байхгүй. Хэлж байна. Энэ бол эрүүгийн шийдэл ухаан энэ хэрэг дээр дууссан. Энэ хэрэг дээр дууссан. Энд бол тэр КГБ-ийн арга. Тэр яргалдаг, эрүүдэн шүүдэг коммунист нийгмийн арга л энэ дээр явж байгаа. Ийм л юмыг манай тагнуулын ерөнхий газрын дарга Эрхэм Хурц өмнөх ерөнхийлөгч Илбэг Доржийн захиалгаар хийсэн байна. Олон залуучууд энэ хэрэгээс болоод одоо ял авнаа. Эрдэнэт прокурор хяналт тавьж ирсэн. Тэр хүн ял авна. Батчааргал буруутна. Тэр 20 ангийн прокурорууд энэ хэрэг дээр буруугаар ял өгсөн шүүгч нар бүгд буруутнаа. Бүх юм нотлох баримттайгаа ил болж байна. Илбэг Дорж гэдэг ганц муу хүнээс болж Монголын олон залуучууд өнөөдөр олон гэр бүлээсээ салж хэрэгт орхоно. Ийм л юм болж байгаа. Үнэн мөнийг бодит түнийг бид ард түмдээ хэлэх болно. Нуухгүй. Одоо энэ саяны бичлэгтэр тэр улаан цамцтай өндөр залууг бол бас сулцсан гэдэг зүйлийг ярьж байсан. Энэ залуу сул явж гэнэ үү? Баригдсан уу? Яасан бэ? Энэ залуу бол бас Саксны спортын зэрэгтэй залуу. 115 кг жинтэй. Тийм тамирч хүн байхгүй. 15 жилийн ялтай одоо суусан байна. Энэ хэрэгт оролцсноор тэр нөхөр 6 жил суугаад гарсан байдаг. Одоо сул явж байгаа гэсэн. Тий. Одоо энэ хэргийнхээ төлөө шагнуулсан байж магадгүй гэсэн ийм одоо зүйл. Ер нь ингээд энэ ташрамт хэлэхэд энэ одоо хэргийг бол яг өнөөдрийн байдлаар улс төртэй юм уу улс төрийн сонгуультай намуудтай холбох ямар ч шаардлага байхгүй. Хамгийн гол нь энэ хохироод байгаа гимгүү одоо ард иргэдийг суллах. Анхан шатны одоо шүүх рүү хэргийг нь одоо явуулах. Энэ гурван нөхөр чи одоо би энэ хэргийг хийгээгүй хэл сэрэхт орсон хүчээр хэрэг хүлээл гэсэн гэдгээ хэлээд нь шүү дээ. Одоо өөрийнхөө нь одоо боломжоор ингээд бичээд байгаа. Ингээд бичээд байгаа юм. Ийм юм болсон он сар өдөртөө энийг уншихаар энэ одоо бичлэгтэй яг таарч байгаа. Тийм л юм яваад байгаа. Нотлох баримтууд гэж нэг инээдэмтэй юм байгаа. 98 онд гарсан хэргийг бүр 20 жилийн дараа Содон Доржиг зориг агсны байшингийнх нь хажуугаар явж ясныг би харсан гэдэг нэг 80 настай гөгшнөр нотлуулсан баг. Та 2 хоногийн өмнө харсан хүнээс танихгүй ч дээ. Гэтэл 80 хүрсэн гөгшин 20 жилийн өмнөх хүнээ таньж яах юм гинэ. Бас нэг хүн Америкаас иймэрхүү маягаар нотлох баримтуудыг бүгдийг хурамчаар бүрдүүлсэн энэ хэрэг дээр. Зүгээр л зохиол бичсэн. Олон зохиол би уншиж байсан, олон үлгэр уншиж байсан. Гэхдээ ийм үлгэр, ийм зохиол гэж байдгүй маа. Тэр Батбаяр гэдэг хүнтэй одоо хүний яриад байгаа зүйл юу болж таарсан бэ? Бид бол түр хорооноос ер нь энэ хэрэгтэй холбоотой бидэд мэдээлэл өгөх, уулзах бүхий л хүмүүст урлаг илгээсэн. Тэр Батбаяр ч гэсэн илгээсэн. Одоо өнөхөр тэргээс харж байгаа бол бидэнтэй холбогдорой. Хүн болгоныг бид хүлээн авч уулзж байгаа. Энэ хооронд маш олон хүмүүс их сонинчтой өөрсдийн версийг гаргаж байна тийм ээ. Ер нь их олон янзын хүмүүс уулзж байгаа. Гэтэ бол тус болох хүмүүс их уулзж байгаа. Тийм учраас хэн дуртай нь бол бидэнтэй холбогдорой гэж хэлээ. Энэ хэрэгтэй холбоотойгоор захаалагчийг илрүүлэх хэрэг гэж тусгай хэрэг тагнуулын байгууллага дээр шалгагдаж явж байгаа. Амгаланбаатар гэдэг хүн хэрвээ жинхнээсээ алуурчин мөн байсан бол захаалагчийн нэрийг хэлээд 2 жил болж байна. Амгаланбаатарын мэдүүлэг дээр үндэслэж Содом Доржиг чимгээ 2 жил авах гэсэн хэрнээ. Амгаланбаатарын хэлсэн захаалагч дээр тулаад очихороо биш байна гэд хууль хяналтын байгууллага хоошоо суучихсан. За сүүлд нь Амгаланбаатар гэдэг хүн захаагандаа бичсэн. Би буруу хэлсэн юм аа. Би энэ хэргийг оролцоогүй мэдэхгүй ээ. Би 98 онд Батүлтэй ч уулзаж байгаагүй. Булгантай ч уулзаж байгаагүй. Содом Доржиг чимгээ нартай ч хамт энэ хэргийг үлдээгүй гэдгээ бичиж явуулсан. Зүгээр л Амгаланбаатар гэдэг хэрэг үүрдэг. Ийм нэг этгээдийн үгээр энэ хэргийг илрүүлсэн болох гэж тагнуулын хэдэн мөрдөн байцаагч нар жүжиг тоглосон. 3 шатаар ял өгснийхөө төлөө хурцэгдэг хүн генерал цолыг Илбэг Доржоос авсан.
мах гал гэдэг мөрдөн байцааг Сүхбатрын одон элбэг дөржөөс авсан. Зүгээр шагналын төлөө. Магадгүй жинхэнэ алуурчныг нуухын төлөө ийм зүйлийг хийсэн шүү. Тэгээ захиалагчаа хин гэж хэлснээ хэлж болох уу? Одоо энэ Амгаланбаатар. Одоо энэ захиан бол ил болсон. Энэ бол нь улсын нууцаас гарсан. Энэ дээр бол Батуул гэдэг хүнтэй би уулзж байгаагүй гэж бичсэн байна. Ер нь ингэж зохиомл хэрэг зохиож 37 он шиг Монголын ард түмнийг яргалдаг, тамалдаг, эрүүдэн шүүдэг явдалтай бид хатуу тэмцэнэ л гэдгийг хэлье. Зориг агсны амь нас их өнөөсөн хэрэгдэр төр хороо байгуулагдсан, дуршлагтай хуульчид, юм дөржгүй, инх төвшингүй, манай Л.Болд гээд нэлээд дуршлагтай парламентчид орсон учраас энэ хэргийн үзүүрийг зангилааг бид гаргахын төлөө явнаа. Олон улсын парламентын холбоо тусалж байгаа. 21 жил энэ хэргийг замхруулах гэж, нуух гэж, дарах гэж оролцсон. Гэхдээ бас нэг үнэн гэж байдаг юм аа. Үнэн гэж байдаг. Хуулийн мэрэгжилтэй дуршлагтай хүмүүс бол энэ илрүүлсэн явдлыг содом дөржээ чимгээ хоёр жал өгсөн 3 шатны шүүхээр ороод ял өгсөн явдлыг бол ямар ч нотлох баримтгүй байна, хэлс байна, эрүүдэн шүүсэн байна, үндэслэгүй байна гэж үзэж байгаа. Хохирогчийн гэр бүлийн хүмүүстэй бид бас холбоо тогтоосон. Оюунгуйтай, баяргуйтай, хохирогчийн өмгөөлөгч нартай холбогдож байгаа. Энэ хэргийн мөрдөн шалах ажиллагаан дээр болон шүүх үйл ажиллагаан дээр өмгөөлөгч нарын эрхийг ч идлүүлээг байна. Өмгөөлөгч нар хэргийн материалтай танилцаад тэмдэглэлийн дэвтэр аваад орох гэхээр хориглоо зогсож чаддаг. Альва хэрэг гэдэг бол цөвөр мэтгэлцэн дээр тулгуурлаж, талуудын мэтгэлцэн дээр тулгуурлаж шийдэгдэж явах хэрэгтэй. Тэгээд тэр мэтгэлцэх эрхийг ч хангаж өгөөг байна. Шүүхийн ерөнхий зүйл төр шүүгчдийн ёс зүйн хороо гэж байдаг хаа. Тэд нар энэ төр юугаа хийжсэн бол таарах уу? Энд чинь гомдол гаргаж байгаа шүү дээ. Зөндөл хийлэн болсон шүү дээ. Албан бичгээр асуудал тавьж байгаа шүү дээ. Одоо ерөөсөө эн чинь бол хэлж шүү дээ. Эн чинь тогтолцоо байгаа байхгүй юу? Яагаад хувьсгал хийх болов? Эн чинь нэгэд бүр хүнийг хилмигдүүлдэг тогтолцоо байсан учраас өнөөдөр хувьсгал болж шүү дээ. 90 онд бас нэг ийм тогтолцоо байсан учраас хувьсгал болсон шүү дээ. Одоо энэ 30 жил дахиад ийм тогтолцоо бий болчихж зориг бид нар бол үнэхээр дотн найзууд. Ахлаад зоригийн тэр амь насны хүрээсэн тийм аимшигтай хэрэг гарахад яасан эргээд одоо бас нэг найз Батуул дээр нь жишээ нь тохож шалгаад тэгээ сүүлдээ тийм гүтгэлээс хогоод тэгээ тэрэн дээрээ мухардаад тэгсэн мөртлөө энэ дунд нь ингээм зэмгүй хүмүүсийг хэлмэдүүлсэн байна шүү дээ. Яг ийм л дүр зур хагдж байгаа байхгүй юу? Улсын хурал дээр ерөнхий прокурор байсан инх хамгаалан орж ирээд энэ хэрэг илэрсэн пар Отгонбаатар гэдэг хүн алсан гэдэг. Олон жилийн өмнө талигач болсон хүний гүтгэс сууж байгаа. 3 шатны шүүхээр хяналтын шүүхийн хуралдааныг ерөнхий шүүгч зориг нь өөрөө даргалаад бүх шүүгчдийн хуралдаан гэдэг тусгай шатыг зориудаар хааж байгаа. Энэ болгон бол санаатай гэмт хэрэггүй юм аа. Энэ хэргийг хаах гэж алуурчны, захиалагчийн нуух гэж 2 жирийн иргэнд энэ хэргийг дохох гэж Монголын төр ингэж зориуд зохион байгуулалтад ажилласан. Энэ бол олон талаар нотогдож байгаа. Энэ хэрэг дээр ултай суурьтай төр хороо ажиллаж дүгнэлтээ гаргаж улсын хуралд ард түмэндээ танилцуулнаа. Содон дөржээ чимгээ нарыг сулдуулахын төлөө чадах бүх юмаа бид хийж байгаа. Улсын ерөнхий прокурортой саяхан уулзсан. Эрүүдэн шүүсэн гэдэг хэрэг нь шүүхээс нотлогдоод холбогдох этгээдүүд ял шийтгэл авсны дараа прокурор эсэргүүцлээ бичиж энэ залуучуудыг суллах, цаашид улмаар цагаатах асуудлыг хөндөж тавихаар бид нар ажиллаж байгаа гэдэг хэлье. За Монгол улсад олон улсын парламентын холбооны төлөөлөгчд ирсэн байгаа. За олон улсад бид бүхэн одоо энэ хэргийг одоо илрүүлж чадаагүй дээ. Бас одоо үнэхээр эвгүй байдалд орцох шүү. Энэ хэргийг ингэж одоо шийддэг юм аа. Ийм байдлаар ханддаг юм аа гэдэг. Бидний нэг болохгүй байгаа муу муухай болгоо нэг л энэ нөхдүүд хэлж байгаа. За бидний гишүүд маргааш энэ төлөөлөлтөд уулзнаа. За та нөхдүүд энэ үзүүлж байгаа бичлэг бол бас нэг юунаас гарсан, нууцаас гарсан ийм бичлэгүүд байгаа. Дараагийн удаад бас өөр мэдээлэл ард иргэдэд бид хүргэнэ. Өөр бичлэг бас хүргэнэ гэж бодож байгаа. Тийм болохоор бид бүхэн өнөөдөр ийм хэмжээтэй ярих л бас эрэхтэй, үүрэгтэй гэж бодож байна. Дараагийн удаад бас энэ байдлаар ханднаа гэж бодож байна. Гол зорилго бол өнөөдөр төр хорооны тэмцэл улсын хурлын гишүүд хэлмэгдсэн иргэдээ сулдуулахын төлөө, цагаатгахын төлөө тэмцэж байгаа. Тэмцлийн гол зорилго бол цаашид мянган содном даржааг бий болгохын төлөө тэмцэж байгаа. Чимгээ шиг Монголын мянган иргэд дахиж хэлмэгдэхгүй байгаа бүх хэлмэгдээсэ гэсэндээ өнөөдөр улсын хурлын гишүүд тэмцэж байгаамаа. Өнөөдөр энэ хэлмэгдүүлэлтийг, эрүүдэн шүүлтийг өнөөдөр зогсоохгүй бол
цаашид Монголын мянган жирийн иргэдийг хилмигдүүлэх тогтолцоо бэлэн байна л гэсэн үг. Өнөөдөр бид энийг өөрчилж чадахгүй бол маргааш дахиад мянган жирийн хүүхдүүд хилмигдэнэ. Ийм учраас бид тэмцэж байгаа. Улсын их хурлын гишүүний хувьд. Түүнээс бас сонгуул Монгол бодож нэр хүнд бодсондоо энэ ажлыг хийж байгаа юм биш. Ер нь ийм ажил руу, ийм галтай юм руу ордог тэнэг хүн Батзандан нямдорж энд байгаа хэдэн гишүүдээс өөр хүн байхгүй шүү. Одоо жишээлбэл за ингэ зориг агсны хэрэгтэй холбоотой ч өөр одоо миний түрүү асуусан шиг ингээ хилмигдсэн маа эрүүдэн шүүс юм а гэж байгаа юм шиг. Ийм хүмүүсийн гомдол одоо та бүхэнд одоо гомд саналаа эрүүлийг ивэл одоо нээлттэй байх уугүй юу? За энэ дээр улсын их хурал дээр Нямбаатар гишүүнээр ахлуулсан ажлын хэсэг байгуулагдаад ажиллаж байгаа. Хууль хяналтын байгууллагын ажилтнуудын эрүүдэн шүүлттэй холбоотой. Хууль бус үйл ажиллагаанаас болж эрхэн зөрчигдсөн иргэдийн гомдлыг хүлээж авч шалгах ажлын хэсэг улсын их хурал дээр ажиллаж байгаа. Нямбаатар гишүүн та бүхэн гомдлуудаа, саналуудаа, үсэлтүүдээ явуулаарай. Тэр ажлын хэсгийн бас дэд ахлагчаар миний бие бас ажиллаж байгаа гэдгийг та бүхэндээ дуулгая. Зя. Тэгэхэд өнөөдөр ямар ч зүйл хүрэлцэн ирж тэгээ энэ нууцаас гарсан бичлэгийн зарим нэг хэсгийг үзүүлээд тэгээ яг юу болсон талаар бас нэлээд дэлгэрэнгүй ярьсан та бүхэндээ баярлалаа. Тэгээ та бүхний ажилд амжилт хүсье. Та нэг зүйлийг хэлсэн байсан энэ улсын хурлын мүлийчлээ гэдээсэн. Тэгээд хэрвээ мүлээсэн бол ингээд энэ тэр хэр зэрэг ач холбогдлоо гэж шийдэх юм бол. За ардын намын 65 гишүүд хоорондоо 2-3 хуваагдчихад хаваржингаа өвлжингөө ноцолцсныг та бүхэн харж байгаа. Гэхдээ ардын нам дотор байгаа шудраг гишүүд бас Монголд хууль ёсыг тогтоохын төлөө, манан бүлэглийг задлахын төлөө, Монголыг дээрэмдэн тонж байгаа манан мафийг төрөөс зайлуулахын төлөө бидэнтэй хүч нийлж хамтарч явж байгаа. Ер нь төрийн эрхийг нэг даргаас нөгөө даргад өгсөний дараа тайвширч болдгоо маа. Би энэ үгийг Зандан шатар даргад хандаж хэлсэн. Зандан шатар даргаа. Бид Монголын ард түмэнд 40-50 мянгуулаад ягсаж байгаа таныг их хурлын дарга болголоо. Нөгөө 60 тэрбум эрхийг шалгана гэдэг ярьсан асуудал хаа байгаа. Шинжаан шимфаныг шалгана гэсэн асуудал хаана байгаа. Энэ содон дэрж чимгээ нарыг суллана гэдэг асуудал хаана байгаа гэж. Мэдээж бид бие биенээ шахаж шаардах ёстой. Гэхдээ нэг зүйлийг хэлье. Бүх юм хуультай. Хуулийн хүрээнд бүх асуудлыг шийдвэрлэх ёстой. Ямар ч байсан зориг агсны амнаас их өнөөсөн хэрэг дээр 2 залуу хэлмэгдүүлсэн асуудал урагшилж байна. Шийдэгдэнэ. Одоо 60 тэрбумын хэргийг Шинжаан шимфанаар буюу төрийн банкнаас 20 тэрбум төгрөгийг нэг өдрийн дотор аваад гарсан хэргийг цааш нь Сүхбатын талбай асуудлыг сая шийдлээ. Эрдэнтийн 49% сая шийдлээ. Асхтын асуудлыг, алдагдсан том ордуудынхаа асуудлыг, энэ Дубайн гэрээний асуудлыг гээд олон асуудал дээр Монголын төр шийдвэрээ гаргах ёстой. Аалзны турш Яаралтай ажиллах ёстой. Шийдэмгий ажиллах ёстой гэдэг утгаар нь би улсын их хурал дээр хэлж байгаамаа. Түүнээс ус Мегомбын их болдод ч гэдэг юм уу 60 тэрбумаар Монголын төрийн албан тушаалтыг зарсан нөхрийг өмөөрөх гэж би энэ үгийг хэлээгүй. Манангийнхныг баярлуулах гэж би энэ үгийг хэлээгүй гэдгээ хариуцлагатайгаар бас танд хэлье. За. Болд гишүүн. За Монгол улсын нэр хүндийн асуудал гэж манай Сүхбат гишүүн маш зөв хүндж байна. Бид яг дотроо ингээд бол бүх тэмцэл явж болно тийм ээ. Яг одоо энэ зөвхөн энэ эрүү шүүлтээр ихэд одоо ингээд яг энэ хүний эрхийн комиссээр байж байгаа. Одоо 66 онд нэгдсэн иргэний болон улс төрийн эрхийн тухай пакт шууд зөрчигдсөн. 84 онд нэгдсэн одоо эрүүдэн шүүх болон бусад хэлбэрээр хэрцгий хүнлэг бусаар хүний нэр төрийг доромжлон харьцах шийдэхийн эсрэг конвенц гэдэг зөрчигдсөн. 55 онд нэгдсэн хоригдлуудтай харьцах наад захын жижиг дүрмүүд зөрчигдсөн. 79 онд батлагдсан хэв журам сахиулах албан тушаалтны зан үйлийн журам олон улсын дандаа гэрээ хэлсэн. Зөвхөн энэ дотор энэ дээрх 4 том пакт гэрээ хэлсээр олон улсын хууль зөрчигдөж байгаа байхгүй. Тэгээ энэ бол тоглоом биш шүү. Одоо бол хүмүүс за яадгийн л гээл тийм ээ. Байдаг л гэл ингээд идэг. Гэхдээ эн чинь бол бид дотроо байдаг гэж ярьж болно. Олон улсын төвшөнд Монгол улс нүүбийн гишүүн учраас ерөөсөө Монгол улс цаашаа Монгол хүн гадаад зорчин, Монголын компаниуд гадаадтай арилжаа 8 хийн. Монгол улс өөрөө олон улсын эрхээ хэрэгжүүлнэ. Тэр бүгдэд бол маш том ноцтой аюул учирж байгаа шүү. Тийм учраас энийг бол одоо тоглоом гэж үзэж ерөөсөө болохгүй. Эцсийн одоо яаралтай олохгүй бол одоо энэ ирж байгаа өнөөдөр ажлын хэсэг энэ ажлын хэсэгт маш зөв ойлголтыг өгөөд ингээ явуулахгүй өмнө эрэхт нь уулзахгүйгээд уулзаг байгаа. Олон төрлийн байгууллага. Энэ бүгдийг бол анхаарасаа цаг дууссан байна. Тэгээ энэ хүү олон улсын парламентын холбооны төлөөллийн гишүүд ирсэнтэй холбогдуулаад бас үйл явдлаас цаашаа өрнөх багт тэднийг сэтгүүлж бид бүхэн олон нийтэд бас оруулан хүргэнэ гэж бодож байна. Тэгээ хүрэлцэн ирсэн та бүхэнд баярлалаа. Өнөөдөр манай студид улсын хурлаас зориг амнасыг хүнөөсөнтэй холбогдуулан байгуулсан төр хорооны
гишүүд хүрэлцэн ирж оролцсон үзэгч та бүхэндээ баярлалаа. Баярлалаа.